хуулиар тогтооно гэсэн. Үндсэн хууль нь 2019 оны үндсэн хуульд хуулиар тогтооно гэсэн. Тэгэхээр эн чи одоо яг ямар ирэх зүй ямар харилцаа орж ирээд байгаа юм бэ? Тогтоолын төслөөр орж ирэх нэ. За нэгдүгээрт нь хоёрдугаарт нь энэ тогтоолын төслийн хамгийн ихний өгүүлбэр нь байгаа. Эрдэнэс 5-7% компани нийт хувьцааны 34% Монгол улсын иргэн бүрт адил тэнцвэр хэмжээгээр эзэмшүүлнэ. Хувьцааг эзэмшүүлнэ гэдэг ямар ойлголт байдаг? Эзэмших гэдэг чинь өөрөө төрөөс тодорхой цаг хугацаатаа та тодорхой нөхцөлтэйгээр буцах эрхтэйгээр байгаад харилцааг эзэмших гэдэг баг. Энэ хувьцааг хэзээ нэгэн цаг буцаад авчих юм уу? Энэ чинь өмчлөх биш, өмч биш юм уу? Өнгөрсөн хугацаанд яг л нэг хэмлэлээр 2011 оноос эхэлжсэн зүгээр л нэг чихэрд бол сонгуулийн өмнө нэг дансан дээр бичилт хийдэг. Эннийхээ дагуу данс руу мөнгө хийдэг. Зүгээр л нэг 10 хэдэн жилийн өмнөх Монгол төрийн энэ завхарлаасаа бид нар сургамж аваагүй нэг юм тогтоолын төсөлд орж ирж байгаа шүү дээ. Зүгээр л одоо баг хэтрүүлэг хэлэхэд заллин. Үндсэн хуулийн дээр хуулиар энэ харилцааг зохицуулаа. Баялагын сангийн хуулиар оруулж ирээгээ заасан байхад энд эзэмшүүл нь ямарваа нэгэн бирж нээлттэй болох, энэ өмч болох, арилждаг болох, өвлөддөг, залгамжилдаг болох энэ бүх харилцаа юу ч энэ тогтоолдоор нь ямар ч зүйл залт байхгүй. Тэгээд хувьцааг эзэмшүүлээ. Яг одоо эзэмшлийн хувьцаа гэдэг яг ямар ойлголт байдгийг энэ хувьчт нь бас тайлбарлаж өгөөч. Энэ чинь зүгээр нэг бүртгэл юм шүү. Юу юм энэ одоо бүүмэд. Зүгээр нэг юм улс төрийн шинжтэй. Одоо утгахгүй мэджил байна л дээ. Хаврын чуулганоор бүгдээрээ 34% эзэмшдэг бол ногдлоо ашиг өгнө гэнэ. Гэхдээ энэ чинь тэгээд яг л одоо нэг 12 жилийн өмн болсон тэр түүхийг л давтсан. Тэрнээс ямарваа нэгэн бидний сургамж аваагүй. Үнэхээр одоо яг энэ тогтоол энэ чинь тогтоол юм байна. Уг нь бол тэр баялагийн сангийн тухай хууль орж ирээд баялагийн сандар чинь зөвхөн Эрдэнэс 5 тулгуу биш төрийн өмчит болоод ашигт малтмалтай холбоо аж ахуй нэгжүүд эндээс болох орлогыг хэрхэн нэгтгэх юм. Дахиад дээрээс энд хэрхэн яаж менежмент хийх юм. Энэ чинь зүгээр нэг данс биш. Баялагийн сан гэдэг чинь төр одоо шинэ сангийн яамдар аль нэг газар Монгол банкнд байгаа нэг дансанд байж байгаа хуваагаад биччихдэг данс биш. Баялагийн сан гэдэг чинь менежмент хийх ёстой. Энийгээр хороод ирээдүйд тэр өвөө бид нар удирдах ёстой. Иргэдээ өгөөж авдаг байх ёстой. Өмчтөө болох ёстой. Энэ бүх харилцаа алинж байхгүй. Тэгээд өнгөрсөн хугацаанд бид нар Арцсан намын хэсэг гишүүд нэгдэж баялагийн сангийн тухай хуулийг өргөн барьсан. Одоо хууль байхгүй юм шиг яриад байна. Уг нь бол ингээд Блэкэн хуулийн төсөл энэ бүх харилцааг зохицуулсан хуулийн төслүүдийг тэр эрдэнэ яах юм. Энэ бүх хуулийн энэ нэгтгсэн асуудлаар нэгж өмцөн биш бидний хуулийн төсөлд өргөн барьсан байгаа. Энийг одоо хилцэхгүйгээр яг одоо ингээд үндсэн хуулийн зөрчилтөө ийм асуудлыг оруулж ирж байна. Энэ бол үнэхээр одоо цааш явахд хэцүү зөвхөн л сонгуульд бэлтсэн хаврын чуулганаар ногдлоо ашиг нэртэй хэдэн дүрэг дансрууг хийх гэж байгаа нэг ийм л арилц. Зүгээр л молиг. Яг үндэ энэ компани чинь ногдлоо ашиг олох хэмжээний чинь өнөөдөр түрүүн бас хэлж гин 3 их найд ч байна уу 4 их найд ч байна уу өртөө алдагдалтай өртөө явж байгаа л компани шүү дээ. Юу ногдлоо ашиг. Тэгэл энэ яах вэ? Одоо өрчлсөн бордуулт гин оптик гэрээг нэг юм хийж мөнгө авч зүгээр л сонгуулийн өмнө мөнгө л тараа шүү дээ. Зүгээр тэрэнд бэлдсэн тогтоолын төсөл энд ямарваа нэгэн шийдэл гарц гаргалгаа ирээдүүлүү харсан үндсэн хуулийн үзэл санаанд нийцсэн байгалийн баялагт менежмент хийсэн ямарваа нэгэн ийм үзэл санаагүй ийм л тогтоолын төсөл ингэж орж иж тэрний зарим нэг асуултууд нь хариулт өгөөч тэр үнд эзэмшүүлдэг хуулиар тогтоолоор эзэмшүүлдэг хувьцаа гэж яг ямар хувьцаа байдгийг энэ за цогт төлөшөө асуултанд ажлын хэсгийн 80 дугаар компаниг өгье. Дан цагт хэрэл гүшүүний асуултанд хариулъя. Ер нь яг энэ одоо компаний хувьцааг зөвөр үнгүүд гадаг зарчмын хувьд бол засаглалын хувьд бол боруу зүйл. Харамсалтай нь бол 2010 оноос хойш Улсын хурал засгийн газрын 16 тогтоол гарсан байна. Нэг үнгүүд тараагаал нэмэл буцааж худалдаж аваал тэгээ хамгийн сүүлд 2016 онд сайн хувьцаагаар болоод энэ буцаагаад одоо 3 сая 500 иргэний 1 сая 218 иргэн хувьцаа сайн хувьцаа болон бусад хэлбэрээр зарцсан. Өөрөөр хэлбэл 1024 1072 хувьцааг байна. Тэгээ энэ иргэд одоо бид нар 2 сарын 19-нд манай энэ Эрдэнэс 5-7 тууз хуралдаж хувьцаа ногдл ашиг хуваарлах шийдвэрийг гаргана. Гэтэл энэ иргэний хөдөлгөөн энэ 1072 хувьцаа гэсэн төрийн бус байгууллагын тэр ямар асуудал тавьж явж байгаа вэ гэхээр энэ 1 сая 218 мянган иргэдийн төлөөлөл бидрийг одоо хулигдсан.
бидний хувьцааг ингэж буцааж дээрэмдэж авсан энэ хувьцаа өг гэдэг асуудлыг хүчтэй тавьж байгаа. А баялагын сангийн хувьд бол яаж байгаа вэ гэхээр бүх төр болоод хувийн энэ уул уурхайн үйл ажиллагаа явуулж байгаа компаниудаас одоогийн болоод ирээдүйн иргэдэд тэгш удирдах хуваарлах концепц энэ бүх зүйл бол орцсон явж байгаа. Гэтэл энэ 5 толгойн хувьцааг ингээд 2010 оноос хойш 16 доктор ингээд янз бүр болгоод ингээд ийм дэрэмдэг болгоо хийсэн учраас энэ баялагын сан хувийн хуулийг батлагдахаас өмнө эдний хувьцааны асуудлыг нэг мөр шийдээд иргэд бүгд эксстрэктэ хувьцаатай болохоос өөр шийдэл гаргахгүй тэгээд цаашид баялагын сангийн хуулиар ер нь энэ газрын баялагын үр ашгийг ард иргэдэд өөр хувьцаа өнгөө тараах биш яг өөр бодит байдлаар тараах энэ концепцээр шийдэж явахгүй бол дараа дараагийн компаниудаа энэ засаглалын үүд бол маш их буруу юм зүйлүүд бий болох гээд байгаа юм аа. Тэгэхээр 2 сарын 19-ны өмнө бол бид энэ тууцын хурал дээр ноглог ашиг тараах шийдвэр гаргахаас өмнө энэ эднес тавталгын 1002 хувьцааг анх одоо тэр баялагын одоо үр өгөөжийг ард иргэдэд төрөх зорилгоор гаргасан юм шиг байна. Тэр агуулгад нь нийцүүлээд тэгш 1072 хувьцааг нэг мөр одоо шийдэх байдлаар энэ одоо тогтоолыг оруулж ирж байгаа гэж ингэж ойлгож байна. Тэр яг тэр хувьцаа эзэмшлийн хувьцаа гэдэг асуултуудыг дандагмаа дараа харуулж байгаа. Хууль зүйн талаас нь. За асуултанд нэмж хэрвэл ажлын хэсгийн 81-р бүлэг үгэ. Дандагмаа дараа харуулъя. За төрөл гүшүүний асуултанд хариулъя. Нэмэлтээр хариулъя. А улсын их хурлын 2023 оны 08 дугаар гэдэг тогтоол гарсан. Энэ тогтоолоор бол ингээд 2012 оны 4 сарын 11-ээс хойш төрсөн иргэдэд хувьцаа эзэмшүүлэх асуудлыг оруулж ир. Мөн энэ буцаан хувьцаагаа суутгсан бол худалдан авсан хүмүүст буцаан авах боломжийг бүрдүүл. Мөн ноотл ашиг тарах асуудлыг шийдвэрлэе гэсэн үүрэг засгийн газарт өгөгдсөний дагуу энэ тогтоол бас орж ирж байгаа. А хувьцаа эзэмшлийн хувьд бол 2010 оны 39-р тогтоолоор эзэмшүүлсэн 20 хүртэлх хувийг эзэмшил нь бол өөрөө өмчлөлөөс ялгаатай байдлаар эзэмшилтэй байлгаж үр ашигын хүртэх замаар эзэмшлийг хэрэгжүүлэх арга зам байдаг. А өмчлөл бол захиран зарц зарцуулах эрхтэй байдгаараа эзэмшлээс ялгаатай байдаг. За тодорхойлох уу та? За отонгийн цогт шүү тодорхойлж өгөөе. Харин тийм ээ хариулт бол яг л юм л байна л да. Эн чин энэ бүх харилцаа суур асуудлууд олон зүйлүүдэд энэ бүгдийг хуулиар тэр тусмаа баялагын сангийн хуулиараа зохицуулаа гэд үндсэн хуулинд заачихсан юм хүртэл орж ирээгүй энэ бүрэн эрх ингээд дуусч байна. Гэтэл тогтоол гэд ингээд сэглэсэн яг улс төрийн зорилготой зүгээр л улс төрийн зорилготой сонгуулийн өмнөх амлалт биелүүлэх мөнгө тараах зорилготой ийм л тогтоолын төсөл. Одоо тэр хуульчин ч гэсэн хэлж байгаа шүү. Юу н хувьцааг хуулиар зэмшүүлнэ гэж ямар ойлголт байдгийг би л мэдэхгүй байна. Та ч гэсэн би хариулж чадсангүй, хариулсангүй гэж бодож байна. Эзэмшдэг хувь энэ чинь өмч биш үү? Өмч гэдэг чинь би арилжиждэг, өсдөг, буурдаг, үн цэн нь өөрчлөгдөв, би өвлдөг, зардаг, борлуулж болдог. Энэ миний өмч. Гэтэл арт өмд одоо эндээс энэ сонсч тун энэс бас ойлгох хэрэгтэй шүү. Энэ танд энэ зүгээр тэнд нэг яг нэмж хариулах юм аа. За, эдийн засгийн байгууллагын орон дараа цэрэн бунцаг нэмж хариуллаа. Нэмэлт хариулт өгье. За, зөвхөн гишүүний өргөн барьсан баялагын сангийн хуулийг бол одоо бид нар энэ засгийн газраас бас одоо энэ төсөл аж бэлэн болсон. Тэгэхээр засгийн газраас энэ өргөн барьхаар зэрэг энэ хоёр хуулийн бид нар хооронд нь